За, ХХК-ийн гэсэн. За, ингэж яг нэг системийн үеэс тэгээд ингээд дараг зэргийн ингээд нэг юу тогтолцоо ингээд бий болоо те. Айгуу тийм захирал гэдэг ойлголтоор ингээд удирдагч хүний ингээд үздэг байсан. Үздэг байсан юм шиг канон дээр хэсэгтэндээ харагддаг те. Гэтэл яг орчин үед дараг гэдэг хүмүүс ер нь орчин үед гэхээсээ ер нь дараг хүн ямар байх вэ? Удирдагч хүн ямар байх вэ те. Тэр татаа яг өөрийнхөө үзэл бодлыг уушаад. За, тийм байх хэрэгтэй, ийм байх хэрэгтэй гэж сэтгэл судлаачид хэлж хэлэхгүй хамгийн бүрэн хүмүүс. Тийм яг зөвөр хийсэн судалгаануудыг харахад тийм одоо хоол агуулгуудыг хийсэн, за Монгол дотор ч гэсэн бидний хийдэг авч байгаа судалгаануудаас харахад янз бүрийн яг тийм дизайн гэж байх ба. Зөвөр хамгийн хүлээн зөвшөөрөгдөж байгаа 360 гэсэн судалгаанууд гэдэг хамгийн хүлээн зөвшөөрөгдөж байгаа бол ерөнхийдөө soft skill гэж яриад байгаа. Зөвлөв тэр уурчаад байгаа хүчтэй хүмүүс одоо маш их хэлцэж байгаа. Мэдээж амьдгүй чухал, хийсэн бүтээсэн юм чухал. Гэхдээ өөрийг сонсдог, өөрийн хүн гэж хардаг, тийм ээ? Өөрөөр харилцдаг, хамгийн гол нь өөрийн хэлээд сонсож ойлгочод эргээд зөвлөдөг хүмүүс маш их үнэхээр болчихсон. Өөрөөр манайч таасаа ярьлаа шүү дээ. Босоо ойлгохтой байсан. Одоо тэр яг нэг хэлтэй болчихно. За бүлэг баг гэж ярьдэн шүү дээ. Бүлэг болохоор яг адилхан бүлэг гэсэн хүмүүсээс татсан бэ. Яг одоодаа байдаг. Бүлэг баг хоёрын шин чанараар ялгаатай. Чанараар ялгаатай гэсэн тоогоор авч, дэдлгаар авч ишлэг байж болно. Яагаад бид бүлэг болдог вэ гэхээр би нэг айлтгаа дараа гэхээр ганц хүнээс хамааралтай, ганц боссоос хамааралтай. Тийм учраас ганц боссоос хамаарахаар бид би хотгохоо болчихсон. Нөгөө хүмүүсээс мэдээд авдаг. Тэгэхээр нөгөө хүмүүсээс мэдээд авдаг, нөгөө хүн мэдээд амжуулахтаа алтаацаа амжуулчихсан. Өөр хоорондоо бид харилцаатай байхаар болоод мэдээлэл гэж алдагдахгүй. Тэр айл болох бид өөр хоорондоо холбоотой би ингээ харилцаа үйлчилсээр би нэг харилцаа сонсоод ойлголцоод ирэхээр энэ баг болдог. Тэгэхээр багийг бий болгож байгаа хүн бол жинхэнэ хэлдэг өөрийгөө багийнхаа дууд орж чаддаг, өөрөө тэрхүү үлдэгч байдаг уу? Одоо яг шилдэг гэдэг талаар орохолоо. Тэр Гаррет бас асуумаар байна. Гадаад хүн шүү дээ. Тэнгуут ингээ Монгол ирээд монголчуудаа ажиллаж байгаа. Тэгээд ер нь ингээд Америкчууд ч юм уу монголчууд ч юм ер нь өөр байдаг уу эсвэл ингээд хүн гэдэг утгаараа ажиллах байна. Яг өдөртөг арга барил үед монгол хүмүүс арай өөр байна уу? Хатуу махаа тийм байна уу? Эсвэл ялгаагүй юу? Яг байхгүй яа. Гэхдээ юм бол яг хоёр хүний яг зан чанарын онцлог хийхээс илүү нийгмийн соёл, нийгмийн үр хэвшил ойлголтоос болоод юм тийм онцлог болсон одоо жишээлбэл би бараг 7 жилийн өмнө Вагнер Ази ороод эхний 7 хоног одоо бараг 5-6 удаа би яг компани үйл ажиллагаатай танилцдаг мэдгүй зүйл офн байсан. Тэгээд хүмүүсээс асуугаад за энийг одоо яах вэ? Энийг яаж хийх вэ гэж асуухаар тэгээд хүмүүсийн яг маш нэг бос офн удаа сонссон нэг хариулт бол энэ миний ажил биш. Энэ миний хариуцсан ажил биш гэж маш олон удаа сонссон. Тэгээд энэ миний хийх нь амар хатуу сонссон. Миний ажил биш. Энэ миний хариуцсан ажил биш гэж сонсохоор байгууллагын ойлголт бол уг нь сонсмооргүй тийм хариулт байсан юм да. Уг нь тийм customer service үүсдээ сайтай байгууллага байвал хэдийгээр өөрийнх нь яг хариуцсан ажил бич гэсэн зүгээр би энийг хариуцсан хүнийг би танил би холбож өгье. Тэгээд шууд зоочж өгөх хэрэгтэй. Тэгээд тийм юм байхгүй, тийм ойлголт байна. Миний ажилтны тодорхойлолтыг заагдаагүй болохоор би хийхгүй. Тэгээд ийм багийн гишүүн гэсэн тийм ойлголт бол тухайн үед маш бага байсан яг. Одоо тэгээд намайг ажилласан тэр 5-6-7 жилийн хугацаанд аль болохоор ийм ойлголтыг арилжуулж тэгээд яг бид нар бүгдээ багийн гишүүн. Тэгээд хэдийгээр яг чи ийм одоо маркетинг хариуцсан, чи IT хариуцсан чи бодлуудыг хариуцсан бүгдээ өөр үнсэн өөр хариуцлагатай энэ өөр хариуцлагуудыг бид хувааж хариуцаад авсан ч гэсэн бүгдээ нэгмэл зорилготой. Ер нь энэ ойлголтыг ер нь одоо Монгол нийгэм ер нь ялангуяа энэ бизнесийн секторт ер нь энийг заа хэвгүй сайн сурах хэрэгтэй. Магадгүй энэ чинь бас улс төрийн бас улс төр биш нэг төр засгийн салбарын бас нэг
хүн сургалтын бас нэг онцлог байж магадгүй тийм. Яа одоо хувийн хэмжээлт бас жоохон тэдгээр сураад авсан тийм муу зуршлыг сураад төр засагаас сураад авсан юм шиг байна. Тэгээ одоо гайгүй болоосаа гэж. Энхбатын ярилцлагатай нэг тийм үг байсан. Хариуцлага өөрсөн цагттай гэх мэт ирдэг хэрэгчтэй ирдэг. Тэрийг би илүү дэлгэрүүлж сонсомоор байсан. Удирдагч хүмүүс аягүй хариуцлагыг өргөдөг. Гэхдээ тэд нар хэрэгчтэй байж чаддаггүй. Миний бодлоор амар хэрэгчтэй гэсэн улмал ингээд ачааны мөдөд байгаа юм шиг санагддаг. Тэрийг тайлбарлаж дэлгэрэнгүй яаж вэ? Яг Гарретийн төрөний санааг үргэлжлүүлээд би тайлбарлая тийм. Монгол хүмүүсийн хамгийн том дутагдал бол яг өөрийнхөө амьдралыг би өөрөө 100% хариуцсан гэдгээр яг юм ойлгохгүй. Дандаа альсвал дээр багтуулах гэдэг нөхөр болдоггүй. Альсвал сайн болдоггүй, альсвал ямар нэгэн татврын байцаагч болдоггүй. Өөр сүлдээ бол траамч болохгүй байгаа юм шиг. Хятад одоо бол сүүлийн үед гэж байна шүү. Хятад Америкийн худалдааны дайн бол ер нь лойрын 5 жил намайг бизнес гэж. Залуучууд гэж байгаа. Чи яагаад шинээр бизнес хийхгүй байгаа юм гэхлээр. Гэхдээ энэ бол ерөөсөө дэлхий болохгүй юм. Ер нь бол та нар анзаараарай. Тэгээ маш гомд хэлдэг. Дандаа гомдод. Тэгэхээр энийг бол англиар бол нэг victim тийм сэтгэлгээ гэдэг шүү дээ. Өөрөөр хэлбэл дандаа хөргөчийн нүдээр өөрийгөө авах. Тэр чи өгсөг өгвөл тэр өөрийнхөө өмнө өөрөө хариуцлага өгөхөөс зугатааж байгаа байхгүй. Нэгэнт өөрөө хариуцлага өгөхгүй гэж чи өгсөг өгвөл бүх тэр байгаа зүйлийг бол би давахгүй. Энэ бол ингээд саад би бол хөдлөхгүй, би бол тойрохгүй гэх ингээд. Тэр хариуцлага өгнө гэдэг нь юу гэсэн үг гэж байгаа бол энэ бүх саад жишээ, энэ бүх зүйл бол байгаа нь үнэн. Одоо Монголд өвөл бас 30 градус нүнэ. Одоо гадаад цас ороод байгаа нүнэ. Гэхдээ энэ бол миний юу гэж бодохоос үл хамааран бай бодит. Одоо асуулт. Тэгээд чи өөрөө яах? Тэгэхээр би хэрвээ хариуцлага өгөөд миний бусад бүх үйлдэл энэ бүгдийг хараад мэдээд яриад миний хийх сонголт бол миний сонголт байхгүй. Тэгэхээр энэ сонголтоо чи 100% өөрөө хийжээ гэж ойлгвол тэр нь их чөлөөтэй болж байгаа. Өөрөөр хэлбэл чи тэрийг мэдээд чи сонголт бол 100% чамаас байна. Чи хийч бол нөгөө Henry Ford үг байдаг шүү. Та чадахгүй гэж бодвол таны зөв яагаад бол гарч чадна. Хэрвээ та чадна гэж бодвол бас таны зөв та чадна. Тэгэхээр энэ сонголт бол өөрийг чинь 100% өөрийг чинь зөв гэдгийг ойлгоод тэгвэл их чөлөө гэж юу хэлж байгааг бол бүх өөртөө omигдсан сонголтыг өөрөө шийдэж хийх гэж байгаа. Тэгэхээр энэ сонголтыг тэгэхээр зарим сонголтыг батлуулах хаачиж байгаа. Зарим нь бол Трамп, зарим нь бол одоо татврын алба, зарим нь цаг уур гэсээр хагаад өөрт нь зүйлдэ хэлж байгаа. Надад сонголт байхгүй. Хамгийн инээдтэй ингээд дуусна. Тийм учраас эрх чөлөө гэдэг бол чи өөрөө энэ бүгдийг хараад мэдээд өөрийгөө өмнө хариуцаад сонголтоо хийх гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ утгаар хэлсэн. Тэгэхээр энэ сонголтоо хийж чадж байгаа хүн эрх чөлөөтэй байдаг. Өөрөөр энэ хийсэн сонголтоо өөрөө хариуцж байгаа. Өөрөө энэ үр дагаврыг мэдж байгаа. Өөрөө үн хэцүү ч гэсэн өөрөө явахаар шийдэж байгаа. Тэр хүн сонголт. Эсрэг тохиолдолд та нар боддоо насан туршдаа торон дотор амьдарч байгаа. Тэр торон харагдахгүй. Хаашаа төлөвлөлийн саад, хаашаа төлөвлөлийн Монгол. Тэр насан туршдаа торонд ганцхан үгээр яриагаа дуусгах гэвэл энэ тор бол хизээж арилахгүй. Хамгийн сайн 30-аад онд ч юм байсан, 17-р зуунд ч юм байсан, ирээдүйд ч юм байна. Бидний өмнөх агуу улсууд одоо Билл Гейтс ч гэдэг хүмүүсийн унших дуртай Стив юм байсан. Өнөөдөр Трампыг ч гэсэн конгресс нь зовоож байгаа, манай Батулгыг ч их хурл зовоож байгаа, Путинийг ч бүх дайснууд нь зовоож байгаа, чамайг ч үс бүх зовоож. Тэгэхээр чиний үсээд байгаа гоё эрх чөлөө гэж байдгүй. Чиний эрх чөлөө бол энэ бүх хэцүү үний дунд чи сонголтоо хийх үгүй юу гэж асуув. Монгол багийн хугацаанд тэрний соёлыг бас бүрдүүлж чадсан байна шүү дээ. Тэгэхээр яаж бүрдүүлж чадсан юм компани соёл гэдэг таны бодлоо юу вэ? Хэрхэн бүрддэг вэ?
маш уур хариу шаарддаг байна. Яг болохоор ногшгүй товчхон хариу гэжээ. сайн үдэгч шүү өөрийнх нь алсан хараад ямар ч эргэлзээгүй дэлгэн доор байгаа хүмүүс илэрхийлж чаддаг. Тэгээд алсан хараад тэр одоо вижн сайн дүүслэж сайн ойлгуулж чадахгүй бол хэзээ ч яг нэгмэл тийм яг бүх хүмүүсийг яг нэгмэлтийн зорилготой тогтож хэзээ ч өөрийн хүссэн тэр соёлыг хэзээ ч нэгтгэж чадахгүй. Тийм учраас тэр зорилгыг тэр алсан хараад ямар ч тийм ойлгомжгүйгээр яг том яг томруунаар яг ойлгуулахын бас Монгол үлдэгчийн бас нэг ажлын шаардлага гэж бас хэлмээр байна. Зөвхөн ХХК-ийн хичээс би асуумаар байна. Эдний компани болохоор айгүй сонирхолтой. Дотооддоо нэг удаа өглөөний цагаан хамтууд би очиж нэг бас хамтаа үзчихсэн байхгүй юу? Тэгэнгүүт тэр соёлыг би компанид аваад ирсэн. Одоо дотоодын нэг өдөр алга манай компани бүгд ингээд ээлжтэй ингээд өглөөний цаг бэлддэг. Тэгээд юм ярьдаг бүр элдв язын байр бүр ойлгох байсан үе тийм. Тэгээд тэгэхэд уур амьсгалын амар гоё байдаг. Тэгээд өнөөдөр хинээ ээлжтэй гэж ер нь нэг өдөр ирэхдээ амар хайр аз жаргалтай гэсэн үг аахгүй юу? Тэгэхээр тэр бас компани нэг соёл болж байна. Танай компаниуд одоо ямар өөр гоё соёлууд байдаг вэ? Яг хүний нөөцийн компаниуд бол мэдээж энэ дэр амар анхаардаг байх тийм. Тэгээд энэ соёлыг эзнээс бас хэрэглэсэн байна. Тэр үр дүнтэй. За ер нь бол байгууллагын нөгөө бас онцлог байдаг л хата. Тэгээд дан нэг юм сенситив юнайтед мэддэг хүмүүс байдаг. Тэгээд зөвхөн дан ганц ажиллаж явах нэг хангалттай байдаг. Тэгээд хүмүүс бодол санаагаа уудлах бол бид хүмүүс зөвлөлтөө дотор байгаа зүйлээ тань мэд арга уудлах ярилц нэг юм шиг бай гэдэг зөвлөлтөө өөрсдөө бас хөгжих өгөөний хэсэг анзаарсан. Манайх яг 10 оноос хойш байгуулагдаад 13 он компаниуд байгуулаад ингэ явж байгаа. Тэндээс манайх чинь тийм бит продакт байхгүй гол юм бол оюуны өвдөлт байдаг учраас тэрийг хийж байгаа хүн хамгийн тодорхойтой. Тэгээд хүмүүсээ бид нар аяг чөлөөтэй байх нь аяг чухал. Хүн гэдэг талаас нь би хүн талаас нь ихэд хэлэх аяг чухал байдаг. Хүн болохоор юунит гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд тэр яг юу юм гэдэг юм дээрээсээ мэдхийг хүсдэг. Тэгээд хүн ажлын яриад их дан ганц нэг хэсгийг харагддаг. Түүний ур чадвар харагддаг. Ширээний ард яг гэхэлээ хүн хамгийн эдэж явах гэж хамгийн бидний хамгийн суур юм шүү дээ тий. Тэр зүйлдээ ялангуяа идэж байхдаа хүн хамгийн хайптай байдаг. Яагаад бизнес ланч зааж авах гэдэг нь нэг ширээний ард биш хоолыг хоол идэж байгаа дооцыг кофе ууж байгаа дооцыг яг тэр бид тэнд аз жаргалын яваасаа гармаа ялгаж байгаа таашаа тагхаа юм мэдрэгдэж байгаа. Тэр мэдрэмжээ хооцож байгаа үед бид нар айгүй эргээр юм ярьдаг. Тэгээ нэг юм жоохон зангаагүй яриад арай жоохон ууж байдаг. Яг дугуй ширээний ард бичигтайгаа суучгаар нэг жоохон баригдаад байдаг. Хаана орчин нөхцөл бид нар өдөртөгтэй байдаг өөрсдөө өөрийн мэдлэгөө. Тэгэхээр бид нар бас тэр амьтналыг чанараа бас мэдэрдэг. Тэгээд бид нар бас хайр зооны соёл гэдэг юм шигтэй хүмүүс боловч бид нар хүн гэдэг аюулс гэж болохгүй. Тэгээд тэр мэдрэмжээ хуваалцах боломж нөгөө байгалаа сайн бүрдэх хэрэгтэй. Тэгээд бид нар аль болох айхтар орчин төвнөөс ихээсээ илүүтэй уур амьсгалыг бүрдүүлэх хичээдэг. Харилцаа яриад хурдууд ч гэсэн би нэгээс сонсдог. Тэр энэ нөгөө бүгдээрээ нэг айлын гişүүд байгаа шүү дээ. Айлын дөрмийг явдаг. Дөрмийг аав ээж гаргадаг, хамтдаа гаргадаг. Тэр дөрөв өөрөө бүгдээрээ дүүлж байгаа хэвээр. Зөвхөн одоо аав ээжтэй захирлууд тэгээд илүү үйлчлэг ажлууд нэг таарах үйлчлэг биш. Бүгдээ байх хэвээр. Тэгэхээр дөрмийг аягүй зөв хүндлэг гаргасан бол тэр соёл гоё явдаг. Соёлыг бид нар зохион соёлыг бид нар өөрсдөө дүрмээр бий болгоно. Дүрм хэрэгж байгаа тохиолдолд соёл өдөржээ гэж үзэн дүрм хэрэгжихгүй соёл хэрэгдэхгүй байна гэдэг. Тэгээд юм одоо ингээд хүн юунд татагддаг юм бэ? Бид нар янз янзын судалгаанууд хийж оролцсон. За 10 он бид нэг Монгол университетийн өвгөн цаастад гээд судалгаа хийж оролцсон. Тэндээс хүмүүс ажилтаа үлдэх шалтгааныг тодорхойлж оролцсон. Нэгдүгээр бидний нөгөө яриад байдаг хүмүүс хамгийн их цалиндаа сэтгэл хангалуун биш байдаг шүү дээ. Тэр өөрөөс олон улсад юм билээ. Ямар ч судалгаа хийсэн бүх соёлын судалгаа цалиндаа сэтгэл хангалуун биш гэдэг нэг юм гаргадаг. Тэгээд тэр цалингаа бидний өгөөд тэр хангахгүй юм билээ. Гэтэл Монгол хүмүүс ч гэсэн цалин гэж гомддог гэхдээ цалин ажилдаа дурж байгаа нөөмийн шалтгаан юу вэ гэхээр хийх ажилдаа дуртай байх гэсэн. Тийм одоо түрүүс нэг ярьлаа. Арга надад тодорхой ажил тэгээд зорилго тавиад тэгээд би тэр ажиллагаа өөртөө холбоо харж өгөх хэрэг дуртай хийнэ.
хүн дуртай юмаа таньшааж чадах юм. Харахгүй нөхөнтэй хөрч дуртай байдаг ш. Би гудамжнаас ажиллаа хийсэн гэж бодож ярьдаг. Тэгэхээр дуртай байх нь зүгээр аягүй чухал байсан. Хоёрдугаар тогтлоод удирдлага нь хэм байх нь аягүй чухал байсан. Удирдлага багтаа би одоо ахын дүүгээ сургадаг гэдэг шиг тийм энэ хүнээс юм сургацаар ингээд явчихсан гэж хүн аягүй хүсдэг. Тэгэхээр тэр ментор чиглүүлэгчтэй залаатайгаа удирдагч гэж чухалсан. Маш цөөхөн удирдлага хат олон байсан. Монголчууд аягүй бүлсэг штеп. Барууны амны бодол бүлсэг тэр гэр бүлээсээ ихэнх цайг гаргаж байгаа бид нар тийм нийгэмдээ ажилтдаг ажил. Тэр цаг хугацаанд хинтээ өнгөрч байгаа аягүй чухал байгаа. Их олон хүмүүс баг өөрийнхөө төрсөн гэрийнхаа хүмүүсээс хэлээд хаа тоглолоо гоё яадаг. Баг гэрийнхээ нь ууралж байгаа шүү дээ. Манайхыг бүр зочид бодол олгочлаа тийм. Тэгээд ажилтайгаа баг гэр хэлгээд зарим модалцж байгаа шүү дээ. Тэгээд хинтээ ажиллаж байгаа юмас аягүй чухал. За тэгээд дараа нь нөгөө гоё орчин, хангамж, цалин гарч ирсэн. Тэгээд нойрны юм бол бид хийх ажилдаа дуртай байх. Тэгэхээр бид ажилтнуудаагаа одоо зүрхсэтгэлийн татах гол юм бол яг энэ нойрны юм цалин. Тэгэхээр бид нэр ажлын дээр цалин хийдэг гэж асуудаг. Гэвч би цагаа тэнтэй яг юу хийж хэрхэн өнгөрүүлж байгаа гэдэг нь аягүй чухал байдаг. Тэгэхээр ажилтны донтолох нь илүү чухал. Тэгээд тэр соёл өөр ажилтны донтолж чадчихна уу, таатай байна уу? Тэгээд бид нар бас 5 мэдэх үедээ ганц тахман ажиллахгүй хардаг юмаа сайхан байнаарай. Сонсдог юмаа сайхан байнаарай. Амтлагдаг юмаа сайхан байнаарай. Үнэлдэг юмаа дэжгүй байнаарай. Тэгээд бодож төсөөлөх боломжтой байх. Өөрсдөлийг базаад ингээд бид нар хашаа гэдэг байгаа шүү дээ. Хашааг хийлгэх бий болгохгүй. Тийм орчныг бүрдүүлж болох дуртай байх болов. Тэрийг бол соёлоос байж байна. Тэгэхээр түрүүний удирдагчаас хамаараад ингээд бас өөр байдаг гэхдээ байгууллага соёл байна. Угаасаа тэрийг аюух ном хийх гэсэн аюул сайн мэдэрсэн. Одоо гаавын сахирч ямар юм бэ гэдэг асах урттай байна. Тэгэхэд ингээд тэдний дор ажилладаг хүмүүс гэсэн тийм амар юм яарсан юм байнга ирж хүчтэй гэж юм байна. Гэтэл бас ингээд манай их бат захирал аваад энхбатаа болохоор надад аюул тийм зөөлөн тал юм удирдагч юм шиг санагдсан. Тэгээд таны хувьд ингээд таны компани соёл таныг дагаад тийм зөөлхөн байдаг уу? Ер нь бол хүн 3-4 янзын хамгийн доод түвшинд бол за хамгийн дээд түвшинд бол чи юу хүсэж байгааг хэлэхэд хэлчихдэг хүмүүс байдаг байхгүй. Дараагийн түвшинд бол чи юу хүсэж байгааг хэлэхээс гадна яаж хийхийг хэлж. Тэгээд тэрийг за хамгийн сүүлийн түвшинд тэрийг хэлж өгөөч хэрэггүй. Хажууд нь заавал зогсож ийж загнаж хийж. Тэгэхээр байгууллагын соёл бол аль түвшинд ажилтан гутгаа ажиллах вэ? Ямар хүмүүсийг ажилд авах вэ гэдэг нь чухал. Тэгээ манай байгууллага бол яг уу би бол ингээд Datacom компани гэдэг 2-300 хүнтэй ажиллаж байхад бол ерөнхийдөө их чадвартай, өөрийн зорилготой тийм залуучууд их. Тэгээ маш олон тохиолдолд миний зорилго бол тэр хүмүүст баг монгол хэлээр бас саадуулах байх гэдэг. Очоод олон юм яриад даалгаад. Тэгэхээр зөвхөн магадгүй тэр загвар маань яг энэ нэлээд тийм технологийн шинжилгээ ухааны байгууллагууд их таадаг баг. Тэгээ миний ганцхан байдаг зарчим бий. Би байгууллагын хүмүүст хэлдэг. Яг энэ асуудлаар байгууллагын нэг номерын үн чи шүү. Би биш. Тэгээд чи шийд чи өөрөө мэдээж. Тэгэхээр тэр бол жоохон хэцүү гэхдээ сурах хэрэгтэй. Хэрвээ хүнд чи даалгавар өгсөн бол алдаа гаргах нь анхнаасаа зөвшөөрөх гэсэн. Өөрөөр хэлбэл чамайг алдаа гаргасан ч би дэмжинэ гэж. Өөрөөр чи алдаа гаргах энэ чиний их. Тэгээд хандаад ахлаа сүултээ бол хоёр юм билээ. Нэг нь бол яг хүнд бол чи хэрвээ өнөхөр англиар бол делегашн хийдэг. Тэр бол чи зорилгоо хэлэхээс гадна алдах их юм өгсөн. Нэг бол. Хоёрдугаарх нь байгууллага дотроо одоо өөрийн системтэй процедуртай процессууд байна. Энэ ажлыг яг ингэж хийгээд заасан байсан. Хэрвээ байгууллага тимтэй бол чиний оролцоод авах хэрэгтэй. Одоо би бол компани дээр Datacom компани дээр за мэдхгүй нэр заримдаа сайхан цаг хөдлөө сард нэг очино, эсвэл 2 сард нэг очдог байхгүй. Тэгээ бусдын манай хүмүүс хийж лээ. Тийм учраас энэ бол зүгээр арга барилын асуудал. Үнэхээр зарим газар бол одоо жишээд барилгын салбарт ч гэдэг юм уу одоо ингээд газараас улирлын чанартай хүмүүс авч байгаа үед бол чи хажууд нь одоо ташуур бариад зогсохгүй хийхгүй шүү дээ.
Тэгэхээр энэ бол нэлээд ялгаатай л та. Тийм учраас магадгүй миний ажлын загварууд маш олон байгууллагууд бас таахгүй юм байна. Онцлогоос салбарын онцлог байна бас тийм. Тийм ер нь бол зөвхөн нэг зүйлийг л хэлэхэд тэгэхээр нэг алтан дүрэн байна. Би өөрөө ингэ сургалт явуулсан бизнес. Үнэхээр танай байгууллага яг юмыг яаж хийхэд хичээгүй бол яг заагаагүй одоо манайхаар бол жорн процесс систем байхгүй бол тэр хүн чинь тэртэлгүй буруу юм. Танихаас өөрөөр. Тийм учраас тэр хүн буруу хийж байвал захирлын өөрийнх нь буруу. Өөрөөр захирал юу яаж хийхэд нэг хүчлэн заалгаагүй байсан хүн өөрөө л шүү дээ. Тийм учраас тийм байгууллагын алдаа бол ихэнх тохиолдолд миний ойлгож байгаа 80% нь ажилтны алдаа биш захирлын алдаа байна. Тэр нь тушаалаа, заавраа, хийх арга өгөөгүй гэж. Одоо энийг нөгөө нэг кинонд гардаг шүү дээ. Хүн шиг хоол хийгээд тэгэхээр. Яг хүн шиг хоол юу гэдэг нь өөрөө ингээд нөгөө манай их захирлууд бол хүн шиг хоол хийх шаарддаг. Нөгөөх нь хүн шиг хоолоо өөрийнхөө хийдэг. Тэр нэг хийнэтэй. Тэгэхээр энэ бол яг байгууллагын бас дахиад соёлын процессын зарчмын асуудал. Тэр энийг сайн хийсэн бол захирал бол их үзгээ оруулах шаардлага байна. Захирлын ажил бол энэ системийг хийх болохоос биш. Одоо өөрөө компанийн хамгийн мундаг ажилтан болоод хөлсөө гойжуулаагүй байх биш. Ганцхан туршилтыг гэдэг үз. Та яг хүн даалгаврыг бол яг миний өгсөн даалгаврыг чи бичээд ир гэдэг. Тэгээ өөрөө сууж гад бич. Тэгээ тулгаад үзэхэд 10 хүнээс 9 нь өөр гардаг шүү. Яг та юу хүсэж байгааг өөрөө бичээд хадгалж. Гэтэ тэрийг уншихгүйгээр нөгөө хүн чинь сонсоод бич. Тулах гэж шал өгөө. Тэгэхээр ийм айхтар зөрүүтэй тэр тусмаа хэцсийн дарга газрын даргад дамжаад явна хүүхдүүд нэг ам дамжихлаар шал бодлоо явдаг шин. Бүх байгууллага тэгж ажилладаг байна. Тийм учраас миний барьдаг зарчим бол маш энгийн. Бүх даалгаврыг одоо би 100% тэрийг. Бүх даалгаврыг зөвхөн бичих. Заавал бичгээр өгөөд араас нь амаар хэлдэг. Амаар хэлж байгаа даалгавар эзэж ажилтдаг. Миний хувьд эсвэл тэр буруу ойлгодог. Эсвэл би өөрөө мартчихдаг. Хамгийн хэцүү нь эсвэл дараа нь нэг туслах буюу англиар follow буюу юу даалгавар өгөх чухал биш. Араас нь дагаж шамхын чухал шүү. Тэгэхээр чи бичгээр байхгүй бол амар хэлсний чинь өөр хүн яаж шамхах вэ? Өөр хүмүүс яа чи өөрөө өргөл зуул. Тэгэхээр бичгээр бичээд туслахтаа өгөөд нөгөө хүнд өгчих хэрэгтэй. Тэгвэл тэгээд асуудал байна. Дөнгөж сая бид нар нэг тайзны ард яриад байсан байхгүй юу? Гол хувьсэл компанид хүнийхээ тогны бүтэд 3000 ажилтны анхад хүлээж авъя гэж зар тавьсан чинь 700 ирсэн гэж ганцлах сая хэллээ л дээ. 700 анхад ирсэн өгсөн. Тэгээд тэндээс бид нар шигшиж авна гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингэ 700 анхад ирсэн бахад шигшиг гэдэг тийм. Яг иймэрхүү үзэгдэл зөвхөн гол дээр биш манай компани 9 хүнтэй манай компани ч гэсэндээ тохиолдсон өөр ингээд компаниуд газрууд тохиолдсон юм шиг санагдав. Яг ингээд нэг сайн хүний нөөц ярьж гарцсан. Тэгэхээр ажил хүмүүс аяга олон байгаа гэдэг. Яг нэг хэлбэрийн зах зээлгээд яг тэгэхээр манайхад бас яг төгсөж байгаа хүн олно гэдэг одоо чанартай хүн байна уу гэхээр дандаа л ажил гол одоо юу гэх юм их сургуулиуд ч одоо гол бүтээгдэхүүн нь хүн шүү дээ, хоёр үг шүү дээ. За тийм ээ энэ хэд ажиллаж байгаа, амьдарч байгаа хүмүүс бас бүтээгдэхүүнүүд болж байгаа. За тэгвэл ажил авах чинь захиалагч талаа дандаа тэгээд захиалагч нар гомдолдог. Хаас үлээс үл хангацгаа гэдэг шиг. За намайг өгсөн бүтээгдэхүүнийг би сургасаар агаад ажиллаа хийж чадахгүй нэг академи шиг ажиллаж байна. Та нар ажиллаа хийчихээ гэдэг. Тэнгүүд манай их сургуулиуд яадаг гэж би надад боддог. Бид нэрээ энэ талуудын донд байж үзсэн байна. Тэгвэл харин ч 10 жилээс амар нэрсээр хэлсэн хүн болгоод явж байгаа шүү. Тэгээд бид нар чи явж байгаа бодоод зэрэг болчиход байгаа юм байна. Тэгээ яг хоёр нь нөгөө одоо уйлдаа тавьчихсан. Компанитай ч яг уйлдаг ус одоо тэгээ маркетинг бизнес бүтээгдэхүүн, хүний нөөцтэй уйлдаг ус одоо дандаа юм асуудал зөрүүнүүд үүсдэг шиг
бид нар ч гэсэн системээр яг хэнийг би хайгаад байгаа гэдгээ харилцагчаас сонсох хэрэгтэй. Их сургуулийн харилцагч нар бол юу бизнес эрхлэгч тийм. За тэгээд ингээд харилцагчаас сонсчих юм бол би програм өөрчлөх гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр бизнестэйгээ уйлдаж энэ үеийг авахгүй учраас хүн алдахгүй байгаа гэдэг. Чанаргүй боловсролтой системээр дахиад авах гэдэг. Энэ бол яг ингээд нэг юм бөөсний үлгэр шиг очиод байна байг явсараад боловсролын системийн асуудал болчдөг. Тэгээд боловсролын систем гэхэр чинь бүр аягүй олон юм да. Тэгээд бүр явсараад ээжүүдийн ч асуудал болчдөг. Яг гэж бид нар хүүхдүүдэд хангалттай бас зөв хүмүүжүүлээгүй болж таардаг тийм. Тэгэхээр энэ өөр ингээд цогц системийн асуудал байгаа. Яг одоо энэ хямрал өөрөө ингээд аюултай үүсэж байна, цочроо үүсэж байна. За би нэрээ болохгүй байна. Түүний хэсэгтээ дураараа хүмүүс юу нэг юм болохгүй хайчдаг. Тэгээд би ерөөсөй хайрлахгүй байхгүй энэ ажлын байраа. Болохгүй гэдэг шиг өгөөд очиж байна. Энтэй таахгүй төвөд очиж суучих гэдэг юм уу? Яриад монголчууд яагаад ч юм тийм. Ингээд энтэй болохгүй дараа нэг удаа болчих. Тэгээд энэ ажлын байр болох дараа болчих гэдэг. Баталгаагүй тэр зүгээр хоос найдар гэдэг баримттай бодлоогүй. Тэгээд энэ бол бид нар өөрчлөсний дараа 3,000 хуу авахын тулд 9,000-аас шүүн, 10,000-аас шүүн. Тэгэхээр энэ систем өөрчлөх ёстой. Тэгээд би яг системийг төлөвлөж явах гэдэг. Тэгэхээр энэ бол байгаль болгонд байгаа проблем. Дээрээс нь хүний нөөцийн маань сонгон шалгалт өөрөө бас айгүй гоё болох хэрэгтэй, өөрчлөх хэрэгтэй. Ер нь одоо би голын банкнд ажиллаж байгаа учраас юм голын банкнд хийж байгаа юм сайн гэдэг. 3 жилийн өмнө студентээс ирсэн хүний нөөцийн менежмент гэдэг системийг нэвтрүүлэх гэж оролдож хэлсэн байгаа. Тэгэхээр энэ програмд шинжиж байгаа. Анхнаасаа ахтал тэр одоо хүүхдүүдийг ингээд дэмий дуулж устгаж авчирч ингэж цаг үрж яхад маань уусаа аюулсан хийчихье. Маань аюулсан скор хийчихье. Тэгээд яг бидний голын банкыг сонирхоод байгаа. Хүсэж байгаа. Тэгээд өөрөө дайчлах гэдэг хүмүүс норж ирээд ярьцлагуудаа хийдэг яваа. Тухайн хүсээгүй сонирхож яваад ажил зүгээр хайж явж байгаа тэгээд ороод ирсэн нөхдөд бас яваад байна. Энийг агуулсан шүүгээд анх сонгон шалгалтаас ахуулаад хаалга хүртэл бүх хэдэн системээр сэтгүүлцээр элементийг оруулж байна. Ингээд хүний нөөцийн ч гэсэндээ одоо та бүхэн ч гэсэн үеч хараад штеп. Хүний таних хэрэгтэй болж байгаа тийм. Тэгэхээр бид нар маш энгийн зүйлүүдээс сурчих юм бол энэ нар бидэд байдаг чадвар байхгүй юу? Хүний хотлоо яриад байгаа юм бидэрдээ штеп. Бид энэ худлаа ярих юм уу үнэн яриад хэлж чадахгүй байгаа гэсэн нэг юм цохолцаад байна гэж ярьдаг. Тэр чадварыг бол мэдгээр ийм хийдэг байхгүй юу? Хамгийн худлаа ярьж чаддгүй гэдэг бол нүд босдоо худлаа ярьчих магадaltaй. Маш сайн жүжигдэг хүн бол нүдээ ярьж байна. Тэгээд нүд вэ, дуу хоолойны өнгө вэ, хэлж байгаа үг вэ, 2-3 асуултын онголтой бомжтой тэр юу вэ, боддгоо харагддаг тийм. Тэгээд энэ болгондоо бид нар зарим нэг скиллүүдийг хөгжүүлж гэх юм бол асуудал хүнийг таних боломжтой. Бид яагаад тэгэхээр тэр автомат гэж яриад байгаа. Бид нар хүний таних тэр зөв биелэг бол асар сайн хөгжсөн байдаг. Бид тэрийг гарцсан байдаг, хөгжүүлдэг байдаг. Тэгээд тэрийг яаж байгаа бид нар ярьж байгаа бид нар тань бидээс энэ нэг юм байна, энэ нөхөд байна. Яг юу байгаа юм мэдгүй тийм. Ямар ч юм хүн байдаг. Тэр нэг системтэй энэ технологи зурж байна. Энэ агуулгын ч гэсэн одоо компани боцдог болж байна. Бид нар ангиадаг ч гэсэн одоо 2-3 мянган нэг болох хэрэгтэй. 3 үеийн намтар бичгийг байх хэрэгтэй. Тэгээд юм байгаад идэх хэрэгсэн. 3 минутыг яах гэж байгаа. Зарим нэг өгөөж баг мэдхгүй. Тийм бас нэгнээс гарч ирсэн хүмүүс дээ шүү дээ тийм. Тэгэхээр бид бид цаана үеийг дахаад хатны асууж гэсэн амьд жоохоо хэтэх болох хэрэгтэй болж байгаа юм. Буруу асуу хүндрэл асуудаг шүү дээ тийм. Хийх бүрэггүй. Агентаас нь ерөнхий суурийг харж сургуулийн хамтраа байх хэрэгтэй. Дооч зүгээ хамтран байх хэрэгтэй. Гэхдээ тэр надад бүр компьютероос ордог дараа дээр гэсэн үг биш үү тийм. Ихтэй тэр чинь скорын гараад ирчдэг юм баггүй. Тэгэхээр бид хүнийг харна. Хүндээ зориулах цагаал нэр бид нар бичиг цаас энэ системийн хаймаг аюул сан басчихсан. Хүндэг ажиллах цагийг нэмчих юм бол тэр харцангуй гайг болох хаа. Тэгээд гоо аргууд байгаа. Тэрийг хоёрын директорыг олон болох гэдэг. Хүнийг татах арга. Одоо бид бизнесээр хайцчаад татах аюул одоо арга байдаг шүү дээ. Хүлэн зах зээлээр татах арга сайжруулах хэрэгтэй. Тэгээд яавал гүйж ирэх юм. Тэгээд таны хүнийг татах юу байгаа? Тэр нэг зөвлөгөө өгч тэр хаагаа Вашингтоноос гүйж ирчих багадгүй. Тэр зөвлөгөө чинь юу вэ? Та өгөхгүй байгаа шүү дээ. Түрүү оронгоо захирал хэлж дээ. Өг ерөөсөө өг ханд талархалтай байна. Тэгэхээр хүн юм өгөөд байхад хүн дуртай байдаг байхгүй. Тэр өгж байгаа өөрийнх нь үн цэнтэй үнэ зүйлтэй холбогдож байна уу? Таны бизнес
одоо нийгмийн салбар маань аягүй буйны шинжтэй байсан шүү дээ гэх хүн туслах гэж. Гэтэл нийгмийн энэ салбар чинь өөрөө хүнд туслангаа ашиг болж явдаг 90 зам ирчээд юм. Одоо модог хүмүүсийн манаас ачаар бид нар бас тийм боломжтой үйл хийж тэгэхээр өнгөнгөө сайн хүмүүсийг бат. Өгдөг хүмүүс юм бүтээдэг. Тэр хариуцлага гэж үсэ. Би энэс хариуцлагын төрөнд хэлбэр санагдаад мартчихад хатгалаад байжсэн. Хариуцлага гэж миний хад юу гэж юм гэхээр жишээлбэл миний өмнө хариуцлага өөрөө хэлсэн. Жишээ нь аюу одоо бас сэтгцэн юм нэг юм шүү. Сэтгцэн асуудал ямар тэр ямандаа ажилдаа гарсан стрессээ гэртээ очиж гаргаад хүүхдтэй, эзнэртэй, нөхөртөө, аав ээжтэй гаргаад тэр нь олшоод байх юм бол энэ миний хариуцлага. Би ажиллаа мөн гэж бодож. Ажилтнууд маань сэтгэл хангамжгүй, баргаа муулдаг, тэр өөргөө ч муулдаг, хүнийг ч муулдаг, тэгээд нөгөө нэг нөхөртөнцийг болдог юм байгаа гэдэг миний хариуцлага. Энэ бүх гэж бодчих. Би ажиллаа мөн гэж. Яг ийм хариуцлага хүмүүс үүрэг гэхээр өгөөд ихтэй их чөлөө багтдаг гэдэг бодчих. Хүн бостой юм аа гэдэг тэр цаг нам хаанаа өнгөж нөө шүтэн өнгөж ялгаа авах тэрээс тэнцэртэй байх хэрэгтэй. Бостой юмдаа бид бүр юугаач зориулах байдаг. Тэгэхээр тэр хүсэл зорилгыг аяусаа авах. Тэгэхээр дуудах гэдэг нь код. Ажлаа хийж байгаа 3 үндсэн шалтгаан байгаа. Колонгороо, цалин мөнгөөрөө, тэрээр гэдэг үндсэн 3 шалтгаан байдаг. Тэгэхээр одоо энэ 5 жилийн дараа шатаалгч учраас мэдчихэж энэ хөрөний ашиг дэвччихийч гэдэг юм уу те ийм ухаа санхүүгийн байдлыг дэвччихийч гэдэг юм. Зарим нь болохоор цалин аваад удаан жил ажиллах тус нэмэгдлийн цалиндаа явагдаж ажил. Гэхдээ гэдэг хамгийн бүтээмжтэй бол бид нар бүтээмжтэй хүмүүсээс зүйлс судлах гэж авалцж байна. Бүтээмжтэй гэж байгаа үзүүлэлттэй гүйцэтгэлийн өндөр байгаа хүмүүсийн ажиллаж байгаа шалтгаан дандаа колон гэдэг. Колон карьертайгаа үлдсэн байх. Колон гэдэг нь монголоор дуудлага гэх юм уу? Дуудлага тийм би ингээд бүсч ийм сонголт би яг нэг хийчмээр энийг нэр гарчаасаа би нэг ингээд өгөхөд гэж хэлдэг шүү дээ. Ямар ч нэг ингээд сэтгэл хангалуун байцгаасаа гэж бодож байгаа дуудлага гэж байгаа. Тэгээ таны ажил ч гэсэн дуудлагаараа байх. Дуудлагаараа тань сайхан номын гаргасан ба. Тэгээ бас дахиад баяр хүргэе тийм. Зүгээр хооянтай холбоотой Гаррет таны ажилтнаа сонгож чадварлахтай юу нэг онцлог нь аягүй сонирхолтой санагдсан байна. Нас масаад ерөөсөө тийм арай л нэг өөр юм сонгож чадварлах хийдэг. Тэгээд миний бодлоор танай ажлуудын ажилтаа компанида төгсөлтөй ажиллах хугацаа ч гэсэн нэлээд сайн тэр үеийн нэлээд сайн байдаг юм шиг санагдсан. Тэгээд бүх компанийн хүмүүс ингээд даатгал хамруулаад тийм гэх мэтчлэн ингээд аягүй мундаг байна л да. Тэгэхээр тэр талаас та ярьж өгөөч одоо. Доктортай яаж ингэ доктортай гэдэг хүмүүсийн тэгээд сонгон чадварлалтын шалгууруудыг бас асууж байна. Шалгуурууд миний хувьд угаасаа зарим сөрийн тийм шалгуур байх нь тэр байшгүй. Жишээлбэл олон улсын бизнес байгуул заавал англи хэлтэй байх шаардлагатай жишээ байна. Хэрвээ мэдээлэл технологийн ажилтаа авч байгаа юм бол тэгвэл тэр анкет өгсөн хүн болсон мэдээж тийм сөрийн тийм нарийн мэргэжлийн ур чадвар мэдлэг туршлагатай байх нь тэр тодорхой. Гэхдээ хүмүүсийг яг тийм сөрийн тийм мэргэжлэг сураад өгсөн тэгээд хэдэн жил ажилласан тийм сөрийн мэдлэгтэй болохоос илүү мэдээж тэрнээс илүү чухал нь хүмүүсийн хандлага нэгдүгээр тэр хоёрдугаар миний хувьд бол итгэл даах чадвар. Итгэл даах чадвар юу гэж хэлж байгаа вэ? Хүмүүс ер нь хүмүүсийн ёс зүй, хүмүүсийн ер нь үнэнч байдал би тэр хүн хэрэг даахгүй юм бол тэр хүнийг тэр хүн өөрөө одоо би дааж аваад гүйцэтгэх нь ер нь хийж яг хариуцтай байдлыг бас яг итгэл даах чадвар бас тэр үгийн утгыг багтааж болно. Тийм учраас би бас гайхдаг байна. Нэг ажлын байрыг зарлаад тэгээд ямар ч хамаарахгүй ямар ч тийм сөрөн шалгуур юус хангаагүй мэдээлэл технологийн ажлын нээлттэй заргал тавиад тэгээд ямар тийм мэдээлэл технологийн мэдлэггүй тийм анкетууд ирдэг. Тийм учраас өөрийн нөөцийн ажилтан заавал байх шаардлагатай тэр бүхнийг ингэж шүүгээд тэгээд
суурь шалгуурыг хангаагүй тэр хүмүүсийг түүж авдаг. Тэгтээ ингэж шигшигдээ тэгээд яг үлдсэн хүмүүсийг тэр үлдсэн хүмүүсээс тэр хүмүүсийг дуудаад тэгээд айгийн сон хэнийг сонгох, хэнийг нь сонгохгүй байх уу гэдэг сонгон шахахд сонгоход гол юм болоод миний өмнө хийсэн тэр хандлага аюул чухал. Миний өмнө хийсэн тэр алсан хараа миний зорилго одоо маань бидний одоо компанид яг оршин тогтсон тэр соёлыг нийцэх хүн байна. Тэгээд эсвэл энэ хүн компанид маань орж ирээд бидний хамаг одоо байгуулсан юмыг ураах юм уу? Яг мэдээж тийм жоохон тийм хэрэг шин цусыг сэлбэх хэрэгтэй гэвэл яг магадгүй тийм тэр хэвийг эвдлэх тийм хүнийг олох нь зөв байна тийм ээ. Гэхдээ яг тийм яг энэ хүн компанид ер нь нийцэх нь уу гэдэг шалгуур маш чухал гэж боддог. Тэгвэл Энхбатийн хувьд хүний нөөцөө сонгож бодлуулахдаа багийнхаа гишүүдийг бүрдүүлэхдээ юу хамгийн харж үздэг юм хаа? Гэхдээ ер нь би бол хүн мэдлэг хоёр тусдаг гэж байна. Маш олон мэдлэг дутуу байна. Гэхдээ хүн нь сайн байна. Одоо түрүүний хандлага, итгэл даах. Өөрөөр хэлбэл хандлага нь зөв хүнийг сургаж болдог. Хандлага нь буруу хүн бол тэгээд за найдваргүй дээ. Ер нь яг сургаад тийм. Тийм учраас хүн нь болоогүй тийм хүн бол миний бодлоор маш асуудалтай. Нэг хоёрдугаар яг түрүүний хамгийн анхны асуулт дээр яагаад тийм чадваргүй хүмүүс байна гэж. Энэ дээр бол Монгол нэг юм дутаад байгаа. Юу гэвэл одоо компани болгон одоо өөртөө цахилгаан станцтай, өөртөө усны турбатай, өөртөө юм тавил хэцүү шүү дээ. Яг түүнтэй адилхан боловсролын систем бол хоёр юм байна. Нэг нь бол үнэхээр хэмжиж бид нар бол сайн хүн гэж яриад байгаа бол яг юу хэлээд байгааг мэдэхгүй байна. Тэгэхээр жишээлбэл мэдлийн чадварт бол сертификат байсан. Тэгэхээр Монголын бүх салбарт сертификатын тогтолцоо нэвтрээгүй учраас бид нар хэмжиж мэдэхгүй. Яг энэ мэргэжлэр одоо энэ цахилгаан засдаг хүн яг ямар сертификаттай байх вэ? Тэгэхээр одоо манай сертификатын тогтолцоо нэвтрээгүй учраас энэ өөрөөр хэлбэл индастри бизнес бол стандарт байхгүй. Тэр чинь үгсэг бол боловсролын байгууллагууд нь зах зээл байхгүй. Компаниуд нь зөвхөн сайн хүн гэж яриад байгаа. Яг юу юм? Яг энэ ч одоо бүх индастри бол 5 тонн, 3 кг, 200 орон бойлт гэж хэмжиж яхад яг хүний асуудал дээр ерөөсөө сайн хүн гэсэн ерөнхий ойлголттой. Тэгээ хүн болгоо өөрийн метртэй, өөрийн килограмтай сонирн байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь сертификат байх хэрэгтэй. Жишээлбэл одоо IT-ийн мэдээллийн технологийн салбарт 10 гол сертификат байдаг. Нягтлан бодохын салбарт ингээд гэж. Тэгэхээр сертификатын тогтолцоо Монгол маш их дутаад байна. Хоёр дахь нь бол одоо миний хэлэх гэж байгаа зүйл бол одоо Монголын боловсрол бол ерөөсөн адекват биш байна. Тэр үл юу гэсэн үг бол боловсрол бол ерөөсөө тусдаа асуудал. Гол зорилго диплом өгөх тэгээд бусд нь ерөөс хамаагүй. Бизнес бол одоо амиа утгах хэрэгтэй. Одоо Монголын бүх бизнес амиа л болно. Тэгэхээр энэ дээр би зүгээр нэг PR-ын улс бол биш ээ. HR-ын улс бол байгаа учраас нэг юм хэлэх. Монголын асуудал миний мэдхээр 50 жил шийдэгдэхгүй. Одоо энэ боловсрол бол 50 жил сайн жилхгүй. Монголчаар 30 жил системтэй явж байгаа боловсролын салбар өөрчлөгдөж 30 жил. Одоо эхлэегүй бол 50 жил гэсэн. Нэг тоо. Хоёрдугаар тэрээр танай компани 100 жил байхад юм бол одоо хүнээ сургах системээ ерөөсөө байгуулах салшгүй хэсэг болох. Өөрөөр танай компани хүн сургах, тасралтгүй сургах тогтолцоогүй бол танай компани одоо 200 орон байлт байхгүй нэг тохиолдлын ямар амьдарч байгаа л байх компани гэсэн үг шүү. Тийм учраас өнөөдрийн Монголын компаниуд бол боловсролын одоо сургалтын тогтолцоогоо бүр компанийн хэсэг болгож байна. Эсрэг тохиолдолд компани явахгүй. Яагаад гэвэл гол компани хүн олж чадахгүй байгаа бид нар улам олохгүй бол. Улам дордно. Тийм учраас
нийт салбарын хувьд бол сертификатын тогтолцоор орох хэрэгтэй. Компани болгон сургалтын өөрийн бүр хатуу системтэй, өөрийн бюджеттэй, бүр бараг сургалт хариуцсан албатай болох хэрэгтэй. Тэгээд өөрийн стандарт шаардлага байна. Тэгээд манай компанийн хувьд бол дахиад хэлэхэд бид өөр давтаад хэлж байна. Би баг ганцхан юм хандлагыг. Бусдын бол болно. Бусд нь хүн эрүүл ухаантай, ном уншиж чаддаг, сэргэлэн хандлагатай хүнийг бол сургаж болно. Нэг зүйл хэлчихсэн. Монголчууд бас нэг алддаг юм. Би сургалт хийсэн учраас тэр хэлж байгаа. Манай компаниуд яг ажлынхаа процедурыг бичсэн цаас байдаг. За одоо шинэ хүн хаалгаар шинэ хэрэглэгч ороод ирэхэд яг яах вэ? Мэдлэх юм уу? Мэдлдэг хүн байхгүй ямар цаас өгөх юм? Ямар боловсрол өгөх юм? Юу гэж асуувал, юу гэж хариулах энэ бүх процесс байхгүй учраас манайх бол юу гэж ярьдаг вэ гэхээр нэг л мундаг хүн хайгаад байдаг. За нэг Харвард төгссөн лут нөхөр ирээд за ер нь ингээд бүх юм хариулна, бүх хэнийг хийн. За захирлын мэдэхгүй чимийг ярина гэдэг ингээд нэг сонин юм яриад. Гэтэл яг компанийн ажлыг процедурууд нь хуваагаад за танай компани хэрэглэгчтэй ажилладаг юм 13 процедур байна. Ингээ алхам нь өөхлөд тэд нэх мундаг хүн хэрэггүй. Ер нь Монголын эдийн засгийн төвшин, үйлчлэгийн төвшин харахад бол нормалны эрүүл ухаантай хүн хийчих ажлууд юм. Ганцхан тэр хүн юу ихэ мэдэхгүй, дарга нь юу хүсэж байгаагаа хийж чадахгүй. Тэгээд нэг цэцгээ ээждэг гэдэг. Цэцгээ нь яг юу хийж байгааг ч мэдэхгүй. Яг нь болоод байдаг. Байгаль ухаантай. Цэцгээ явчихлаа дараа нь дорж нь нойлос эхэлдэг. Тэгээд дорж ихчлээр компани шал өргөжтэй. Нэг хүн баярлаад үсээд суулаад байдаг. Миний ус гоё гэж дараа 7 хоног доржоо цэцгээ өрж идэг шал өргөжтэй. Тэгтэл Макдональдсыг харж байгаа. Дэлхийн бүх салбарт хаанч орсон бүх гамбургер нь яг адилхан. Шатдаг градус адилхан, бүх юм адилхан. Өөрөөр консистенси бол чанга багтдаг. Тэгэхээр Монголд яг энэ нь байхгүй учраас яагаад энэ наадыг санагдав? Нэг л мундаг хүн хайгаад байдаг. Яг энийг бичээд үзэхлээр зэрэг. За ер нь тэр багийн хүн ичих юм. Тэгэхээр энэ олон жижиг өөрчлөлтүүд хэрвээ тооцвол бос хүчний асуудлыг бол салхам шийдэх. Гэхдээ хамгийн чухал хандлага. Хэрвээ хүн биш болоогүй бол нөгөө нэг чайлорсон жоо баярлцсан үг биш. Хүн болоогүй хүнд их хэвтэн зааж өгөх нь одоо яг чөтгөрт алтан шүт хийж өгөхтэй адилхан. Үнэхээр хүмүүжил болоогүй бол бусд нь бол явах нь юм. Хүмүүжлтэй дээж аваад гэр бүлийн хүмүүжил тэр характер нь ядахсан тийм өөрийгөө дайчлах, өөртөө нэг бол маш том яриа. Таны яриад байгаа гоё юм. Өмнө дандаа нэгээр авчдаг ярьсан тийм. Бүр ингээд соматлаа. Сандаач цаг бүрээгүй явсан байна. Тэгэхээр яг эхнийхээ хамгийн анхны менежментийн арга хэмжээний өнөөдөр ингээд тусгай өнөөдөр тэгээд дараагийн удаа илүү том бүрэн илүү сонирхсан хүмүүс өөрөө хийх маш хүсэж байгаа. Яг тэр энэ мэдлэг өссөн залуучууд аяга олон байгаа гэж бодож байна. За баярлалаа.